Охин голын Бахрад улсын хэргийн бүтэн жил арга хугацаанд шалгалсны эцэст тодорхой мөрдөн байцаалтын ажиллагаа дуусах гэж байгаа талаар холбоотой холбооноос мэдээллээ. Шинжээчийн дүгнэлтийг яллагдагч тайд компани удирдлага танилцуулахын зэрэгцээ тэднээс нэмэлт тайлбар мэдүүлэг аваад дуусчаа. Шинжээчд байгалийн клонд 250 тэрбум төгрөгийн хохирол учруулсан гэсэн дүгнэлтийг гаргаад байгаа бөгөөд уг хэрэгт тавиад компани 60 гаруй хүнийг яллагдагчаар датаад байгаа юм байна.